За соёлын сайдаас асуух асуулт байна. Сая бид нар дөрвөн том хөрөнгө оруулалтын тухай ярьлаа, бүтээн байгуулалтын тухай ярьлаа. Чингис хааны музей маань ашгүй ашиглалтанд орсон байгаа. Одоо байгалийн түүхэн музей болон төв номын сан, за үндэсний урлагийн их театр гэсэн бүтээн байгуулалтын ажлууд маань гацсан хിവэрэ байгаа. Би номын сангийн төв номын сангийн бүтээн байгуулалтын асуудлаар бас их хурлын дараа хүсэлт тавьж, за их хурлаас бас нийлэлтэд сонсголыг явуулъя гэсэн боловч нийлтэд сонсгол явуулах шаардлагагүй гэж үзсэн. Гэхдээ би дахин олон нийтийн мэдээллийг л тод байлгаач гэдэг хүсэлтийг бас улсын хурлын дараа хөргүүлсэн байгаа. Ягаад үндэсний төв намын сангийн барилгын ажил явуудахгүй байгаа юм бэ? 23 оны төсөвдөр 367.2 сая төгрөг төсөлсөн байна. Энүүгээр одоо энэ намын сангийн ажил дуусах уу? А гэтэл намын сангийн тоног төхөөрөмж дээр 8.5 тэрбум төгрөг гэж тавигдчихсан байна. Баригдаагүй барилга дээр тоног төхөөрөмжөөр яах юм болоо? Ингээд бас эргэжэл бас эргээд татуулсан ийм ажил гарнаа. Байгалийн түүхэн музейн асуудлыг би улсын хурлын гишүүн болсоосоо хойш ярьж байгаа. Баг Тэнгэрийн аманд баригдаж байгаа тэр каркасыг уус хүлээж авах уугүй юу гэдэг асуудал. Тэр каркасыг боссон барилгаар нь компанидаар нь тэр барилгыг гүйцэтгэж болдгоо мүү гэдэг асуудал. Өнөөдөр дахиад тодорхой хэмжээний 28.7 тэрбум төгрөгийн төсөв тавигдсан боловч энэ компанид бүшээ бүтээн байгуулалтанд оролцох тендерт оролцох компани байдаггүй. Ингэсээр л бид нар хугацаа алдаж байна. Жилээс жилд хугацаа алдсанаар барилгын хөгжлийн төв нь маглан гаргаад үнийн нэмэгдүүлэлт өгдөг. Одоо нөгөө би дахиад нөгөө гернологийн төвийнхаа барилгыг жишээ авч ярина. 64% гүцэтгэлтэй гернологийн төвийн барилгыг ашиглах боломжгүй болчихсон байна. Ингээл татвар төлөгчдийн мөнгө өргөө зарцуулсаа байх уу? Түрүүн хариуцлагын асуудлыг нэгч чинь. Тэ мэ, эрүүл мэндийн яам энэ дэр хариуцлага хүлээхгүй л байгаа шин. Яг түүний нэгэн адил соёлын яам одоо байгалийн түүхэн музейн асуудал дээр ер нь яаж хандах юм бэ? Тендер зарлаад компани оролцохгүй байх. Тендерийн шалгуур ч өндөр байгаа юм чи яаж компанид оролцох юм? Монголд тийм бүтээн байгуулалт хийсэн компани байхгүй ш, барилгын компани байхгүй ш. Хэрэв үнэхээр болохгүй бол үндэсний урлагийн их театрын нэгэн айлаар хятадын захийн газрын хөнгөлтэй зээлэр гэдэг юм уу өөр тийш шилжүүлэх боломж байгаа юу гэдэг асуудал дээр соёлын яам тайлбар өгөөч. Хүүхдийн номын сан хүүхдийн театрын зарцуулбар гэсэн байна. 818 сая төгрөг. Барилга нь баригдааг л байгаа. Дахиад бид жил дамнуулан хугацаа алдах нэ. Дахиад 23 24 оны төсөв тусгацаар явах нэ. Дахиад энэ барилга ашиглахтаа болчихвол тийм ээ. Барьж байгаа каркас нь ашиглахтаа болчихвол яах вэ? Энд дээр яг тайлбар өгөөч гэдэг хүсэлт байна. Сая тэр байгалийн түүхийн музейн асуудлыг ярьж байна. Бид дуусгах ёстой шүү. За, уран зүгийн галерей, үндэсний уран зүгийн галерей болсон. Болгосон хүчний асуудал байхгүй, өнөөдөр хөрөл шийдэгдээгүй байгаа. Энд дээр соёлын яам ямар арга хэмжээ авах юм? Үндэсний намын сангийн барилгын өксөрлтийн талаар 7 өдрийн өмнө бас байнгын орооны хурлд танилцуулсан. За, энэ дээр бол энэ оны улсын төсөвт барилгаа бол одоо энгийн засалтай хэлбэрээрс дуусгах хэмжээний бол хөрөнгө оруулалт байгаа гэдгийг би бас түрүүн одоо хэлсэн. Ягаад гэхээр энэ барилгын бүтээн байгуулалтын ажлын хувь нь бол 90% байгаа. За, санхүүжилтээс мөн хэмжээний санхүүжилттэй гүйцэтгэгдсэн байнамаа. За, тэгэхээр энэ дээр тоног төхөөрөмжийг тийм ээ, тоног төхөөрөмжийг 22 оны улсын төсөвтэр мөнгө тавигдсан. Ягаад гэвэл энэ өөрөө нийтдээ 16 танхимтай нийт 100,000 метр квадрат талбайтай үндэсний хэмжээний юм том номын сан орчин үеийн хэрэгцээ шаардлагыг нийцж бий болж байгаа. Тэгэхээр энэ дээр бол зайлшгүй одоо тоног төхөөрөмжийг орчин үеийн шаардлагад нийцүүл техникийн даалгавар боловсруулах тэрний дагуу одоо тоноглохоор улсын төсөв тусгасан. За, энэ хөрөнгө оруулалтыг бол ер нь яг ингэ цаг хугацаатай нь ашиглалтанд улсын комисс хүлээж авах бол зэрэгцээд одоо тоног төхөөрөмж нь тоноглогдохоор байхаар зохион байгуулалтыг хийж ингэж урчил тусгасан. Энэ ч одоо бид бол зөв гэж ингэж харж байгаа. За, мөн энэ дээр бол номын сан ярьсан дээр мөн одоо номын сангийн интерьерийн зураг хийгдэд барилгын хөгжлийн төв дээр хянагдж байна. За, энд одоо шаардлагатай бас 3.5 тэрбум төгрөгийн санхүүжилтийг хөрвүүлсэн гэсэн ч одоо их хурлд өргөн баригдааг байгаа. Тийм учраас бас байнгын орноос гарах санал зөвлөмжөд номын сангийн барилга дээр интерьерийн зардал 3.5 тэрбумгаас тусгасан санал оруулж ах ийм саналтай байна байнгын орны дараад. За, байгалийн түүхэн музей дээр бас их өөдрөгөр харж байгаа. Ягаад гэхээр энэний өмнө бол харьцангуй одоо бага төсөлтөөр зарлагдж ирсэн. За, нэг таны хэлж байгаа хэрэгцээ шаардлага нь бол мэдээж өндөр байсан. Тэгэхээр бид энэ одоо 7-8 удаа зарлахт бол бас болгох талаар нь бол зохимж дарга хэмжээндээ авч исэн. За, зарим одоо шаардлагуудын ч одоо сүүлийн 6-7 дахь зарлах үед бол багасгсан. За, гисэн хэдий ч гүйцэтгэж орж ирэхгүй байгаа. За, одоо энэ 10 сарын 30-ны өдөр нээгдэнэ. За, энд бол бас жоохон найдвар харж байна. Ягаад гэхээр энэ хамгийн сүүлд барилгын хөгжлийн төвөөр хянагдсан төсөв нийт төсөлт өртгөрөө их хурлд өргөн баригдсан байгаа учраас бас гээлэр харж байгаа.
За хүүхдийн намын сан хөглөлтийн театрын тухайд бол 800 эдэн сая төгрөгөл энэ онд хийгдсэн хийгдэж байгаа ажлын зураг төсвийн үлдэгдэл санхүүжилт байгаа. За ажлын зураг төсөв бүрэн болоод ингээд одоо 24 онд бол усын төсөв тусгагдана гэж ингэж харж байгаа. Энэ дөрөв нэгдүгээрс 23 онд шинэ төсөл арга хэмжээ орж чадаагүй, хоёрдугаар зураг төсөв нь бүрэн болгож ийж оруулах ийм ажлын хүрээнд энэ ажлууд явагдаж байгаа гэж хэлж байна. За галерейд уран зургийн галерейн тухайд уран зургийн галерей бол одоохондоо хараахан үндэсний галерей болоогүй байгаа. А энэ засгийн газарт оруулах гээд бүх газруудаа санал нь авагдаад ингээд явж байгаа. Музейн тухай хуулиар үндэсний болон бүсийн гэсэн энэ одоо зэрэглэлийг тогтоохоор хуульчилсан. За ингэснээрээ бол цаашдаа бид нэр стандартыг боловсруулна. Үндэсний галерейн стандарт ямар байх ёстой, ямар барилга боломжтой, ямар бүтц оронтой байх ёстой вэ гэдэг ийм стандартыг боловсруулж батлуулна. Саяхан бид нар сумын соёлын төв стандартыг олон жилийн дараа батлуулж МНС болж байгаа. Төрөнтэй холбоотойгоор бас төсөв цаашдаа бүтц оронтой нэмэгдээд үе шаттай ингээд шийдвэрүүдээ гаргаад явна гэж харж байгаа. Одоогийн байдлаар бол манай үндэсний галерейд 13 хүн ажиллаж байгаа. За кино урлагийн дэмжих тухай хууль батлагдсан. Энэ хуулийг хэрэгжүүлэлтнэр санхүүжил шаардлагатай байгаа. Зарчмын зөрүүтэй саналын томьёо оруулах гэж бодож байна. Энэ дээр бас их том бүтээн байгуулалт яваад байна. Монголын үндэсний археологи, патентолог, Угсаатны музей, лаборатори, Төв аймаг 100 од хот гэсэн энэ байна. Энэ нийтдээ 22.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай. Энэ жил ирэх жил 5.7 тэрбум гэсэн байна. Энэ дээр бас их тайлбар өгөөч. Хаана ямар бүтээн байгуулалт явагдаж байгаа вэ гэдэг дээр тайлбар авахыг хүсэж байна. За баярлалаа. За үндэсний археологи Угсаатны зүүн музей Төв аймгийн Төв 100 мод хотод баригдаж байгаа. За одоогийн байдлаар бол барилга угсралтын ажил түүн дотроо каркас угсралтын ажил маш амжилттай. За мөн одоо гүйцэтгэлийн хувьд ч гэсэн авсан санхүүжилтээс давсан гүйцэтгэлтэй сайн ажиллаж байгаа одоо манай салбарт ажиллаж байгаа ийм гүйцэтгэгч компани ажиллаж байгаа. За энэний бодлогын хувьд бол шин нисэх буудал, за мөн одоо нийслэлийг төвлөрлийг сааруулах хүрээнд шин зам модын хөгжүүлэх, за мөн түнчлэн богдуулын урд талаар шин аялал жуулчлалын бүс нутаг үүсгэх энэ хүрээнд бол үндэсний музейг тэнд байгуулах шийдрийг бол одоогоос 2 жилийн өмнө бид нар гаргасан. За ингэснээрээ Төв аймгийн 100 мод хот үндэсний археологийн музей, за мөн түнчлэн урд талаар нь одоо мөргэн тавны күкийн музей, цаашаага Чингис хааны морд гүшөө